мэд сан үзэгчтэй Монгол олоод дэлхийн дахины шинжилгээ ухааны хамгийн сонирхолтой сэдв үйл явдлууд мэдээ мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргэдэг Эврика нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн дугаараар шинжилгээ ухааны технологийн хөгжил нь улс орны хөгжлийн урд суур байдаг. Тэгвэл шинжилгээ ухааны салбарт гарч байгаа асуудлыг шат дараатай шийдвэрлэх хэрэгтэй. Кальций Д витамин агуулсан Кальдивит нэртэй инновацийн шинэ бүтээгдэхүүнийг зохион бүтээгээд байна. Эрдэнтед хүссэн үед өнгийг өөрчлөх боломжтой нарнаас хамгаалах цонхны хальсан наалт бүтээжээ. Джеймс Уэбб сансрын дуран хамгийн эртний галактикийг нээжээ. Австралийн эрдэнтед өндөр үр ашигтай уян хатан нэмгэн тунгалаг нарны зай бүтээжээ. Бидэнд шинжилгээ ухааны технологийн дэвшил ололт амжилттай эрдэмтэн судлаачдын нөөц боломж бүрэн бий болж чадсан. Гэвч судалгааны үр дүнг ашиглах дэмжиж туслах талаар төр засгийн бодлого өнөө хүртэл урагшлахгүй байгаа нь бодит үнэн. Дэлхийд шинжилгээ ухааныг үнэлдэг тогтсон үзүүлэлтүүд байдаг. Тухайлбал тухайн улсаас олон улсын мэргэжлийн сэтгүүлүүдэд хэдэн өгүүлэл хэвлэгдсэн, хэдэн удаа иш татсан бэ гэдэг бол маш чухал үзүүлэлт. Харин манай улс Азийн 46 орноос 19 20-дугаарт эрэмблэгдэж байгаа. Шинжилгээ ухааны үр дүнг хэрхэн хэрэглээнд оруулдаг тухай судалгааны үзүүлэлтээр ойгуурдаг. Энэ бол судалгааны үр дүн ард түмний гар дээр очдог бүтээгдэхүүн үйлчлэгээ болох тухай асуудал хойрог байгааг илтгэж, мөн Монгол улс жилд хэдэн оюуны өмч хамгаалж байна вэ гэдэг үзүүлэлтээрч тун хойгуур байна. Энэ тухай шилдэг зохион бүтээгч Буд ярьж байна. Одоо социализмын үед бол энэ шинэ бүтээл онцтой санал шинжилгээ ухааны энэ талаар бол айхтар их анхаарч байсан. За яагаад вэхээр тэр үед бол 2 жилд нэг удаа энэ тийм үзэсгэлэн байгуулдаг, уралдаан явуулдаг. Энэ гараад ирсэн уралдааны тэмцээнийг бол цохих хэмжээгээр шалгаруулдаг, ингээд урамшуулдаг нэг ийм систем явж байсан. За энэний хүчинд бол энэ шинэ бүтээлүүд үйлдвэрлэлд нэвтрэх нэгэн эрчимтэй юм уу байсан. Тэгээд яг хөө сүүлийн жилүүдэд энэ нэлээ алдагдсан. За яагаад вөхөр яг энэ нэг улс орны шилжилттэй нэгдүгээр холбоотой, хоёрдугаар улс орны эдийн засгтай бас нэг холбоотой байсан байх. За нөгөө талаар бол одоо яг энэ шинжилгээ ухааны байгууллага уг нь одоо улсын нийт дотоод бүтээгдэхүүний 2% хэмжээгээр одоо энэ байгуулах ёстой гэсэн ийм нэг чиглэл байсан. Ер нь тэгээд улс орон хөгжих гол үндэс нь бол шинжилгээ ухаан. Шинжилгээ ухаангүйгээр бол улс орон хөгжихгүй. Тэгэхээр бид нар одоо шинжилгээ ухаан руу их анхаарах шаардлагатай. Ягаад гэвэл энэ одоо баялаг байгаа. Ер нь бол Япон улсаар жишээ хамгийн анх жишээ авдаг гэхэд бол ямар ч одоо баялаггүй мөртлөө одоо энэ оюуны бүтээлийг маш их өндөр үнэлж эмнэгнийх хэмжээгээр одоо дэлхийдээр энэ улсын одоо санхүүгийн хүчин чадал хөгжилт бол онцгой одоо гарч ирж байгаа жишээ тийм. За сүүлийн үед манай өрж хятадын цус одоо маш их сайн анхаарч байна. Энэ дээр маш их том одоо алхамуд хийсэн. Тэгээд сүүлийн жилүүдэд бол ер нь одоо хятадын ерөнхий удирдлагын хүрээнд энэ асуудал нэлээ шийдэгдсэн. Ерөөсөө одоо шинжилгээ ухааныхаа энэ бүтээлийг амжилтруулах шаардлагатай. А бидний одоо хийсэн бүтээлүүд гараад ирдэг, гараад одоо нөгөөх маанууд амьдралдаар төдийлөн хэрэгжихгүй байгаа. Энэ одоо нөгөө баялаг маань ард түмэндээ жинхэнэ баялаг болж чадахгүй байгаа ийм асуудал бол байгаад байна. Сайшд бид нар энэ яхан ялангуяа дунд шатанда аймаг одоо яамдуудаа жилдээ ядаж нэг технологи шинжилгээ ухааны техник технологи одоо хэрэгжүүлсэн байдлаар нь бас урамшуулдаг, дүгнэлт тийм юм уу цаашлах юм бол ийм л одоо юм бидэнд шаардлагатай байна л гэж ингэж одоо ойлгож байдаг. Тухайлбал Япон улсад том үйлдвэрүүд нь дэргэдээ хүрээлэн ажиллаулдаг. Сүүний үйлдвэр гэхдээ үйлдвэрээсээ том хүрээлэнтэй. Цууны үйлдвэр гэхэд дэргэдээ цууны чанарыг сайжруулж байх зорилготой зөвхөн цуу судалдаг хүрээлэн байх жишээтэй. Энэ бол хэрэглээний шинжилгээ ухааныг мөн судалгааных нь үр дүнг эдийн засгт ашиглаж байгаа тод жишээ.
Одоогийн байдлаар дотоодын нийт бүтээтгүүний 112%-тэй тэнцэх хэмжээний хөрөнгийг шинжил ухааны салбар зарцуулж байна. Тэгвэл улсын дотоодын нийт бүтээтгүүний 1% эрдэм судлалын ажилд зарцуулж түүнийг тогтмол хэрэгжүүлж байх ёстой хэмээн үздэг байна. Дэлхийн олон улс орон халууны давлгаатай тулгараад байгаа үед хүмүүс өөрсдийнхөө ая тухтай байдлыг хангахын тулд агааржуулагч суурилуулсаар байна. Гэвч энэ шийдэл нь эрчим хүчийн ихээр шаардагдаж агааржуулагчийн тоо нэмэгдэж байгаа нь цахилгаан эрчим хүчний хэрэгцээч мөн нэмэгдүүлэх сөрөг талтай. Одоогийн байдлаар сэргээгдэх эрчим хүчний их өсөөрүүд дэлхийн эрчим хүчний хэрэгцээний ардсангуй багахан хувийг эзэлж илүүдл эрчим хүчийг чулуудсан түлш шатаах замаар гаргаж авдаг бол энэ нь дэлхийн дулааралд улам их сөрөг нөлөө үзүүлдэг. Тиймээс энэхүү мөчлөгийг өөрчлөхийн тулд хүрээлэн байгаа орчноо хөргөх илүү найдвартай арга хэрэглэх хэрэгтэй болж байна. Эмэд хятадын Харбины технологийн сургуулийн судлаачид хүссэн үедээ өнгийг нь өөрчилж нарны гэрэл, дулааны хаадаг тунгалаг хальс бүтээжээ. Энэ нь цахилгаан хороо мэлсийг тунгалаг хэлбэрт шилжүүлж, тунгалаг байдал нь шаардлагатай үед гэрэл орох боломжийг олгодог. Энэ нь офисын өрөөнүүд, зочдлын өрөөнүүдэд хиймэл гэрэлтүүлгийг нэмэх шаардлагагүй гэсэн үг. Материалын бүтсэн металлын ионуудтай холбогддог органик холбогчоос бүрдэж, хэм маяг нь дахин давтагдаж, 2-оос дээш 3 хэмжээс бүтэстэй болдгоороо онцлог юм. Хойлбол 1.8 вольтын хүчтэл өгөхөд хальс 2 секундын дотор өнггүйгээс ногоон болж хувирах бол 1.6 вольтын хүчтэл өгөх үед бараан улаан болж өөрчлөгдөх юм. Харин урвуу хүчлээр дахин тунгалаг өнгө болгон өөрчлөхгүй бол хальс нь эргээд хувиргасан өнгөө 40 гаруй цагийн турш хадгалдаг. Хальсны өнгийг ногоон болгож өөрчлөх нь хурц гэрлийг багасгах, харин бараан болон улаан өнгө болгох нь дулаан тусгаарлалтыг сайжруулахад тустай гэж судлаачид хэвлэлийнхэнд мэдгэджээ. Эрдэмтэд туршилтын явцад хальснуудыг өнгө солих 4500 мөчлөгт оруулж чадсан байна. Судлаачид том хэмжээний үйлдвэрлэлийн байгууллагуудтай хамтран ажиллаж, дотоод орчны температурыг зохицуулдаг ухаалаг хальсаа нийлүүлэхээр төлөвлөж байна. Мал амьтны өвчнийг эмчлэх, өрчлөн сэргийлэх шин технологи бий болгох чиглэлд манай мал эмнэлгийн хүрээлэнгийн Эрдэнэтэн судлаачид байгуулагдсан цагаас буюу 1961 оноос хойш тасралтгүй ажилласаар ирсэн. Бэлчээрийн мал аж ахуй зөнхөлсөн манай орны хөвд өвөл хаврын цагт мал амьтны бодисын солилцоо дөрөөснөс уулж халдваргүй өвчнд нэрвэтэх магадлал өндөр байдаг. Тийм ч учраас энэ хүрээлэнгийн Эрдэнэтэн судлаачдын судалгааны нэг чиглэл нь бэлчээрийн малын дархлааг дэмжих, эрүүл мэндийг нь хамгаалах чиглэлд шин технологи нэвтрүүлэхээр зорин ажиллаж байна. Сүүлийн жилүүдэд шинжилхүүхэн технологийн сангийн санхүүжилт авч шин технологиг ашиглан мал амьтны өвчнийг эмчлэх, өрчлөн сэргийлэх инновацийн гэсэн шин бүтээгдэхүүн гаргаж байгаагийн нэг нь Калдвет юм. Мал амьтны өвчнийг эмчлэх, сэргийлэх шин технологи бий болгох чиглэлд бол манай мал эмчийн хүрээлэнгийн эрдэмтэн судлаачид бол байгуулагдсан цагаас буюу 1961 оноос хойш тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. За сүүлийн үед одоо бид шинжилгээний технологийн сангаас одоо санхүүжилт авч шин одоо дэвшилтэт технологиг ашиглан мал амьтны өвчнийг эмчлэх, сэргийлэх одоо шин инновацийн бүтээгдэхүүнийг одоо бий болгож байна. За тухайлбал бол дэлхийн мал аж ахуй зөвхөн манай орны хувьд бол өвөл хаврын цаг мал амьтны одоо бодисын солилцоо дараацноос халдваргүй одоо өвчнөд нэрвэх магадлал маш өндөр байдаг. За тийм учраас одоо бидний судалгааны нэг чиглэл маань энэхүү одоо дэлхийн мал хаанд байгаа малын дархлааг дэмжих, эрүүл мэндийг одоо хамгаалах чиглэл шинэ одоо технологиудыг нэвтрүүлэхээр одоо зааж ажиллаж байна. За зарим нэг нь одоо зах зээлд танигдаж эхлэж байна. За тухайлхын бол бид өндөр одоо технологиг ашиглаад зөвхөн одоо байгалийн салбарт ашигладаг байсан байгалийн шохон чулуунаас кальцийн карбонат гэдэг одоо идэвх нэвтрийг ялан гавц цэвэршүүлж витамин D-г одоо баяжуулаад бүх төрлийн одоо амьтны хамгийн одоо хэрэгтэй тулгуурлан одоо шинэ технологиг бол нэвтрүүлж байна. За энэ маань одоо олон Америк нэгдсэн улсын одоо промокофе өвмүүлэлт одоо дурдгацсанаар мал амьтны одоо кальцийн солилцоо дэмжих мөн одоо эрчим солилцоогоо сайжруулах юм одоо бэлтгэл байгаа. Ялангуяа манай
бичгээрийн малтгаатай мал амьтны хувьд бол үйл болон хаврын цаг энэ маань одоо эрсдэл солилцоо тэнцвэржүүлэх улмаар одоо тогтолцоо надад сайжруулах ийм одоо үйл шийдвэр бэлтгэмлүүд байгаа маа. Байгалийн шохон чулууг цэвэршүүлэн кальцийн карбонат бүрий тэнд одоо агуулдаг жав биологик идэвхт энэ нэгдлийг ялан ачвчмын дэгэр баяжуулах энэ технологи бол одоохоо улам улсад бол хавах нэвтрээгүй технологи. Тийм учраас одоо би энэ одоо шинэ технологиг Монголдо одоо нэвтрүүлсэн гэж ойлгож байна. Манай орны байгаль цаг үрийн нөхцөлтэй холбоотойгоор өвөл хаврын үлрэлд мал сүрэг ялангуяа сайдын цэвэр үйлдвэрийн болон нутгийн монгол үнэ хээлттэй байх болон төлөх төлсний дараах үедээ эрдэсийн дутагдалд ордог. Учир нь хээлттэй малда шин дижитал бодисын хэрэгцээ хээлгүй үеийнхээс 2-3 дахин нэмэгддэг бөгөөд хэрэгцээг өвлийн үлрэлд бэлчээрээ сангах боломжгүй юм. Хэлтэй үеийн 2-р хагастай ургийн ар ясны хөгжил эрчимсэнтэй холбоотойгоор кальц, фосфор, натр, магн, төмөр, кобальт, зис, селен зэрэг эрдэс үдсийн хэрэгцээ ихсдэг. Мөн тугласны дараа сайлийн үнэ сүүгээрээ эрдэс үдс, ялангуяа кальц их хэмжээгээр алддаг. Калдвит бэлтгэмлийн гол үйлчлэгч бодис нь кальцийн карбонат амин дэм бөгөөд кальцийн карбонат нь ходоодны хүчлийн тусламжтай кальц болон задарч нарийн гэлсний ханаар шимэгддэг бол Д амин дэм нь нарийн гэлсэн дэх кальцийн шимэгдэлтийг нэмэгдүүлж фосфатаз ферментийг идэвхжүүлэн чөлөөт фосфорын хүчлийг ихсгэснээр кальци ионыг кальцийн фосфат хэлбэрт оруулан шимэгдэх явцыг төрөсгдөг. Ингэснээр бүх төрлийн мал амьтанд хээлтэй болон төлсний дараах үед тамир тэнкээ сайжруулах дархлаа тэтгэх кальц Д амин дэмийн дутагдлыг нөхөх. Төлсний дараа саа бодисын солилцооны эмгэг төлсний дараахаа сав урвах хаг саатах өвчнөөс сэргийлэх эмчлэх боломжийг бүрдүүлдэг байна. Джеймс Уэбб сансрын дугуун өдөр их тусам сансар өгтөргүн гүнлүү цаашлаад цаг хугацаа руу чиглэж байна. Энэ дурангийн хамгийн сүүлийн үеийн нээлт бол GSZ1410 гэж нэрлэгдэж байгаа галактик юм. Их тесрэлтээс хойш ердөө 300 сая жилийн дараа үүссэн энэ галактик нь өнөө хүртэл ажиглагдсан хамгийн эртний галактик болж байна. Түүнийг GSZ1411 гэж нэрлсэн өөр нэг галактик амтар нээсэн байна. Энэ үзэгдлийг улаан шилжилт гэж нэрлэж, энэ нь гэрлийг цэлгаан соронзон спектрийн хит улаан туяаны бүс рүү шилжүүлдэг. Өвөгдсөн гэрлийн их үүсвэр хэдий ч нэ хол байх тусам биднийг хөрхийн тулд удаан явах шаардлагатай байдаг бол замдаа илүү улаанаар шилждэг. Энэ гэрэлд мэдрэмтгий чанар нь урд өмнө ажиглагдсан хамгийн алслагдсан объектыг тогтоох боломжийг олгож байна. Энэ нь сүүлийн хэдэн сая жилийн хугацаанд оддын хүчтэй тесрэлттэй хагас тэрвэм нарны маастай одыг агуулж байгааг харуулж байна. Джеймс Уэбб сансрын дурун их тесрэлтээс ялгарсан анхны галактикууд хизээ хэрхэн нэгдэж байсан талаарх өнөө хүртэлх ойлголтыг өөрчилсөн төдийгүй сансар өгтөргийн өнгөрсөнд хүрэх хүрээг 40% нэмэгдүүлсэн гэж судалгаанд тэмдэглэжээ. Австралийн шинжлэх ухаан аж үйлдвэрийн судалгааны байгууллагын эрдэмтэд уян хатан, тунгалаг, нарны зайг тусгай төхөөрөмж дээр хэвлэж бүтээсэн байна. Уламжлалт цахиурн нарны хатангуудаас ялгаатай хатуу хүнд жинттэй хэвлэмэл энэ нарны зай нь маш уян хатан бүтэцтэй. Энэ технологи нарны зайг барилга угсралтай гамшгаас аврах, сансар огторгуй, батлан хамгаалах болон хувийн электроникийн салбарт ашиглах боломжийг олгож байна. Австралийн шинжлэх ухаан аж үйлдвэрийн судалгааны байгууллагуудын сэргээх гэрч мөчний системийн бүлгийн ахлагч доктор Энтони Чесман хэлэхдээ энэ төрлийн нэмгэн хөнгөн нарны зайг бодит нөхцөлд дуршиж байна. Хууль мөлөх хэвлэлийн ачаар дээд амжилтыг эвдэж их хэмжээний үйлдвэрлэл явуулах боломжтой болжээ. Учир нь энэхүү арга нь хэвлэх үйлдвэрт эртнээс өргөн хэрэглэгдэж ирсэн тул Австралийн үйлдвэрлэгчдэд хавтан үйлдвэрлэлийг илүү хүртээмжтэй болгож байна. Хэвлэмэл нарны зайг амжилттай арилжаалах нь дэлхийн эдийн засаг, байгаль орчинд ихээхэн үр өгөөж авчрах боломжтой гэж доктор Чесман хэлсэн байна. Австралийн шинжлэх ухааны аж үйлдвэрийн судалгааны байгууллагын энэхүү шинэлэг арга нь хууль мөл хэвлэлээс гадна фрависти химийн дэвшилтэд материалыг ашиглажээ. Шинжлэх
Шинжлэх ухааны хамгийн сонирхолтой сэдв үйл явдлуудыг манай мэдээллээс үргэлж хүлээн авч үздэг үзэгч танд баярлалаа. Дараагийн дугаар уулзлаа. Түр баяртай үзэгчтэй.